За энэ бооцоо таавар тоглоом гэд энэ сүүл энэ сүүлийн үед бол манай манайхны тунд нэг тийм азанд найддаг зүгээр сууж ягаад нэг ашиг орлого олох гэдэг ерөнхийдөө нэг тийм бэлэнчлэх юм ямар бол их гавтгаарж явж байна л доо. Хүүхэд зал хүүхэд хөвшөдгүүл юм болж байна. Ерөөсөө л нэг хаана ямар аз ивэч хүү хаана ямар суглаа хонжуур байна. Ямар юмд нэг яндоогоо үзчих үгцгээс уусууд л байна шүү дээ. Сая тэр нэг биткойн энэ төр гээд нэг баахан юм явлаа. Гомон өстө мундаг ашиг орлого хийж байна. Өстө цүм хийж ингээл баахан залуучууд хөшөө хөвөөгөө хошуурцж хагаад баахан залингийн юм руу орцсон сураг байна. Одоо сүүлийн үед ингээд монголчууд маань өөрснөө ингээд нэг суглаа, хонжуур, таавар гэсэн ийм юмнууд руу нийтээрээ нийгмээрээ хавтгаарж ингэж орж байгаа нь өөрөө нийгмийн оюун санаанд маш сөргөөр нөлөөлж одоо энэ хүүхэд багчуудаасаа гэсүүлээд одоо энэ утсан дээрээ янз бүрийн тогломоор тоглодгоос гэсүүлээ ингээд багаасаа одоо бүр ийм юм болоод эхэлж байна шүү дээ. Тэгэхээр энэ хуйланд одоо би нэг 2-3 зүйл асуугаад энэ хуйланд нэгдүгээрт энэ телевиз олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр явж байгаа энэ бооцоод таавар тоглоом уралдаан юмнуудыг одоо ерөнхийдөө яая гэж орж ирж байгаа юм. Ерөнхийн энэ хуулийн концепц нь ер нь энийг одоо нэг тийм зэгцэлж хумж одоо бас нэг орлого зарлага нь тодорхой байвал татвар хураамжаа төлдөг энэ төр байлгыг гэж явж гинүү. А хоёрдугаарт энэ бооцоод таавар тоглоом уралдаан ийм юм руу гошуураад байгаа нийгмийн сэтгэл зүйг Юурын энэ Монголын төр засгаас одоо яаж ингэ зүв залуурдаж энийг нь бууруулж багасгаж ажиллаж хөдөлмөрлөж орлого олдог энэ үнэ чудрагаар хөдөлмөрлж иж олсон орлогоор ингэж залгуулдаг энэ юм руу энэ залуу үеийг оруулъя барья гэдэг юм руу явах гэж байна. А эсвэл ерөөсөө ингэ нэг бооцоо таавар тоглоом уралдааныг ерөнхийдөө хуульчилсан гээл цааш нь ингэ зөндөн тавих гээд байна уу гэдэг нэг ийм асуулт байна. Концепц юу? Хоёрдугаард энэ нөгөө нэг зарим нь одоо спорт тоглоом гэдэг энэ нөгөө компьютер дээр тоглодог энэ нэг багаараа тоглодог дэлхийн аварга маварга болдог гэдэг энэ рүү залуучууд маш их орлоо хоорондоо бооцоодоо тоглож ийн гэдэг тэр ямар юм гэлээ нэг багаараа ингээд одоо дэлхийн тийм захим орчиндох нэг тийм тоглоом юмнууд руу их залуучууд их ороод байна шүү дээ. Тэгэд хоорондоо бооцоотой мөрөдөд тоглоцгоодог гэдэг энэ юм хүмүүс одоо энэнд орж гинүү үгүй юу? Тэгээ энэ чинь нэг хэсэг нь болохоор тэр нөгөө захин покер мокер гэсэн захим орчин тоглож байгаа дэлхийн спорт болсон. Энэ бол одоо юу хууль бос зүйл биш юм. Энэ бол оюуны спорт юм энэ гэхэл нэг хэсэгт их энэ захим компьютер дээр явж байгаа юмнуудыг. Тэгэхээр энэ бол одоо яг аль талдаа явж байгаа. Би одоо сайн мэдэхгүй байна юу гин. А 3 дугаар нэг асуудал сангийн сайд байж байгаа учраас энэ нөгөө нэг нөөтийн нөгөө татварын төлөгчдийн нэг суглаатай хонжуурын юм уу жил болгоо явж байгаа. Одоо энийг бойлуул яад гэх гээд тахгүй юу? Одоо харьцангуй хүмүүс нөөтийнхөө юмыг төлдөг яадаг болцсон. Угүй тэгээ ингээд нэг угаасаа л тэр нөөтийн чинь буцаан олголт нь яадаг нөөтөө төлдөг л байх ёстой шүү дээ. Тэгээ энэ дунд нь одоо би бол тэр юугийн ач холбогдлыг нь бол буруу дутуу үнэлж ийж магадгүй. Дахиад ингээд нэг бас төр юуныхаа татвар төлөгчдийнхээ дунд бас нэг юм суглаа. Өөр маягаар зохион байгуулах юм уу? Ингээд нэг төрн үртлийн юм нэг татварынхын юмн дээр суглаа хонжуур явуулаад ахаар чинь энэ төрийн бус байгууллагууд аж ахуй нэгж хов хүмүүс янз бүрийн суглаа оцоо юм явуулах нь дамжиггүй шүү дээ. Тэгэхээр ийм нэг гурван зүйл дээр тодруулга авах. За Баатруулыг гүшний асуултанд хин хариулах уу? За сангийн сайд болтын жавхлан харуулъя. Дараа нь Нямбатар сайд харуулъя. За Баатруулах гүшүүн асуултанд хариулъя. За гүшүүнөө тэр ёстой болохгүй шүү. Тэр ёстой болохгүй зүйд чинь. Энэ суулгааны чинь зорилго нь бүр шал өөр юм байна. За одоо энэ хуулиар зохицуулагдж байгаа нь бол энэ ашигын төлөө ийм одоо бооцоод хонжурд суулаа ийм юм. А энэ нөөтийн суулга бол энэ шал өөр шүү. Энэ бол буцаа ололтын нэг хэлбэр. А дээрэс нь одоо энэ нөөд урамшуулах системийг урамшуулж байгаа нэг бас ийм хэлбэр юм байна. За бид 5 сард энэ нөөтийн суулгаа болсон. За гэтэл бид 7 жилийн туршид хүрсэн одоо энэ нөөд урамшуулдаг хувь хэмжээ маань нэг 70 руу төгөж ирж ирсэн. 4 сарын дотор 40% өнсөн. 40% нөөтийн баримтыг уншуулгаа болсон гэсэн үг. Өөрөөр хэлбэл буцаад ингээд далд эдийн засгаа дэмжиж ирсэн.
За ингээд бид 9 сараас энэ нүүтийн одоо суглаагаа одоо илүү захимжуулаад илүү ил тод болгоод хамраг төхөрийг нь их ойлгомжтой болгосон. За урд нь бол ингээд нүүтийн баримт хэвлэгдэж гарсан бүх сериалууд цуглаанд ордог. Өөрөөр хэлбэл эргүүлээд одоо уншуулсан уншуулаагүй бүгд орчдөг байсан. Тэгэл зарим сард нь нөгөө одоо супер азтан одоо таарсангүйгээл ингээд ийдэг байсан. Одоо тийм зүйл байхгүй. Уншуулсан баримт болгон суглаанд орно. Хичнээн их одоо баримт уншуулна. Тэр хэмжээгээр одоо суглаанд очих магадлал нэмэгддэг. Тэр хэмжээгээр одоо суглааны одоо хонжор нь нэмэгддэг. Энд бол ямар нэг одоо ашигын төлөө биш. Харин ч одоо буцаан олголтыг суглааны хэлбэрээр одоо нэмж тахиж гаргаж байгаа ийм зүйл байдаг юм аа. За энэ нь бол өөрөө энэ одоо нөт хамрагдлаа. А дээрэс нь энэ нөтөөс одоо нөтийн бада хуурамчаар бичдэг нөт бичиж өгдөггүй ийм далд явдаг энэ одоо бүртгэлийн татварын энэ системийг илүү одоо ил тод болгож байгаа, татварынхаа суурийг тэлж байгаа, бүртгэлийг нь сайжруулж байгаа ийм одоо хөшүүргийн систем учраас энийг өөр одоо хонжорч суглааны одоо энэ системтэй бүтээж ич үзээч гэж хэлж байна. Ер нь хоёр хүүгэд бид чинь буцаа ололттой шүү дээ, тийм. Буцаа ололт маш бага байдаг. Буцаа ололттой цөөхөн улсын нэг, ер нь 10 гаруйхан улс үүдэг нэг нөтийн системтэй одоо энэ сонгодог татварын системтэй 150 гаруй улсаас ерөөсөө 20 хүрэхгүй улс нь буцаан ололттой. Тэрнийх нь нэг нь манай улс үүдэг. А харин энэ хонжорын систем бол маш түгээмэл байдаг. За Нямбатар сайд нэмж харуулъя. За би Баатар үлг гишүүний асуулт нарийлъя. Баатар үлг гишүү одоо нэг зөвшөөрлийн хуулиар ер нь бол энэ хоёр төрлийн зөвшөөрлийг энэ хоёр яам үг гэж ингэсэн. Тэгээ ямар процессор ямар шаардлага хангасан аж ахуй нэгж энэ зөвшөөрлийг авах юм бэ гэдэг ямар ч шалгуур байхгүй. Хэрэглэгчийг хохироовол яах юм? Ямар хэмжээний мөнгийг цаана тусад нь тусгаа дансанд байршуулж гоод суглааны тохирол болохоор тэндээс нь гаргаж өгөх юм түр гэдэг ямар цогцолтгүй байдаг. Тийм учраас телевизийн камерын ард талд ингээд нөгөө араараа бөмбөгөө шидээд оноогоо шалгаруулад байгаа байхгүй. А гадны улс орнууд бол одоо лотерейн асуудал гэж байж идэг хонжор суглааны асуудал энэ түр өөр юм гэсэн тогтцсон юм дүрм журмтай байдаг. Тэгэхээр бид нар тэндээс завгур гаргаж ирээд энэ юуг оруулж ирж байгаа. Яг одоо нийтдээ 1 тэрбум төгрөгийн өөрийн үндсэн өрөнгөтэй аж ахуй нэгжид Монголын дотоодын аж ахуй нэгжид энэ бооцоо тааврт тоглоом явуулах эрхийг өгч байгаа. А энэ сонгон шалгуулалтаар өгнө. Дээр нь цахим хэлбрээр бооцоод нөгөө бета үүлэх тохиолдолд өөрийн гэсэн Монгол улсад сервертэй байх тэдэнд 1 тэрбум төгрөгийн өрөнгөтэй байх гэж шалгуур тавьж байгаа. Суглаа явуулах тохиолдолд өөрийн гэсэн хамгийн багадаа 500 сая төгрөгийн одоо үл хөдлөх өрөнгөтэй. За тэгээд нийт суглааны тохирлын 55%-ийг тусгай санд байршуулж түүнээс нь бэлнээр өгдөг байх гээд ийм шалгууруудыг тавьж өгч байгаа юм. Тэгээд сүүлийн жилүүдэд энэ спорт бетинг гэж гарч ирсэн онлайн цахим одоо казинонууд бий болсонтой холбоотойгоор эцэг эхчүүд иргэдээс маш хэмжээний гомдол хууль зүйн дотоод хэргийн сайдын нэр дээр ирж байгаа. Жишээлгээд энэ Оросын холбооны улс гаралтай нэг одоо сайт гэхэд манай улсаас ойролцоогоор бараг сард 30 гаруй тэрбум төгрөг энэ сайт руу гарч яана гэдэг ийм харамсалтай мэдээлэл байна. Бид нар хандлт хийх асуудлыг кибер аюулгүй байдлын албад цагдаагийн ерөнхий газрын кибер аюулгүй байдлын албанд хандаад манай одоо энэ домен ийм домен хайгууд руу хандахгүй гэдэг хандлтыг хаалгачих. Тэгэнгүүт өөр байдлаар VPN үүсгээд ингээд дахиад тийшээ нэвтрэлт хийчих. Тэгэнгүүт Монголын арилжааны банкудаас тийшээ төлбөр тооцоо хийх юуг нь хаачих. Хаангууд дахиад дилрүүд гэдэг шин ийм хүн гарч ирээд Монгол банк хоорондоо дансны гүйлгээгээд нөгөө үнэн тэнд цэнэглэлт хийгээд түүнээсээ тодорхой хувийг цаад одоо компаниудаас авж явах шээ. Тэгэхээр энийг бид нар цахим орчинд энэ донтолт гемлингийг бий болгохгүй үүднээс цахим аюулгүй байдал, кибер аюулгүй байдлын чиглэлээр тодорхой одоо програм хангамжийн хөгжүүлэлтийг хийх ажлууд хүртэл хийгдээд явж байгаа. Тантай бол санал 100% нэг байна. Аль болох ажил хөдөлмөр эрхлэх аз одон найтахаас илүүтэй өөрөө өөрийнхөө хөдөлмөрөөр амьдрах ийм хүсэл эрмэлзлийг бий болгох чиглэлээр бас соёлын ам тодорхой ажлуудыг хийж байгаа гэдгийг хэлье. За. Тэгвэл бооцоод таавар энэ хонжор суулгааны хуулийг хэлцэх хэсгийн шийдсэн дараа ажлын секторын нэлээд сайн ярмаар юм байна лээ.
ер нь бол одоо сая энэ Нямбатар сайд хариулж байгаа Баатар гүш асуусан асуултуудын хооронд энэ бол яг бодит байдал бий болчихлоо. Хүүхд залуучууд маш ихээр одоо бит тавьдаг. За тэр сайтад тэгэнгүүт нийтээ Монголын жил 400 орчим тэр юм дөрөөр тавьж байгаа гэж байгаа шүү дээ. Тэр хэмжээний мөнгө одоо гадагшаа гарч. Ийм учраас энэний хууль эрхсэн орчингийг бий болгоод энэ дээр тодорхой хяналт тогтоох энэ ажлыг бол одоо энэ хуулиараа бий болгохын зүйтэй. Тийм учраас энэ хуулийг бол одоо хэлцэсгэн шийдээд за ажлын сектор хариудынхан зүйтэй хаа гэж бодож байна. За гишүүд асуулт